Юу сүйдэ цай юм уу? Тий. Үс сүх хөргөлдгөө. Я харлаа. Сүч гадар өгтө таргалуулаад байна шүү дээ. Сүм бүтэгт хэрвэлхэ басна шүү дээ. Ихч хонь хараад үлдэхдээ намайг од болоод эргээд явуулсан да. Би суманд ирээд од болох гэсэн чинь энэ ах намайг од болголоо. За хүн үлдээвэ. Би үгүй томрол юм чи. А? Би чинь хүнийг ажилтсан юм уу? А? Би чинь ажилтсан юм уу? А? Буцаа залгасан чинь нэг үг аваад юусэн гэж нам баяу да унаад дэрэж дмүү мэд гэж утсчих билээ. Ааш та үгүй лээ. Ихнэр авсан болов. А? Мөргөлдөг мөхийн сурахгүй яасан бэ? Ямар бэнти юм бэ? Монголын нууц тавчны талаар ярьж өгөөч. Биш нууц хоггүй. Э? Маш нууц. Дэгжин күнчгэ бидсэн байна. Дэгжин күнчгэ бидсэн байна. Энэ хараа хангад энэ үхчихгүй юу? Дэгжин күнчгэ. Бүх фейсбукчтэй сайн байна уу? Шалт. Тодорхой юм уу? Шух гэдэг чи би тэглэвэр ах. Яна бүгдээ тэлхөөс чи минь нас жоох аяих. Миний чиг шүүгээд яг уучих. Оо атайч.